Хорим дүзгчтэй зочны ярилцлагын цаг эхэлж байна. За залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн хүрээнд би тодорхой мэдээллийг өгөхөөр Улсын хурлын гишүүн учирлыг энэ удаад студид өрөөд байгаамаа. Танд оройн мэнд төргий. Тэгэхээр энэ хуулийн тухай тодорхой мэдээллийг эхлээд хүрэхгүй юу? Монгол Улсын засгийн газраас залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулийн төслийг Улсын хурлд өргөн мэдүүлсэн. Ингээд одоо Улсын хурлд ажлын хэсэг гараад, ажлын хэсгийг бол миний бие ахалсан. Нийгэм болго бол Улсын соёлын шинжилгээний байнгын орон дээр бас одоо залуучдын хөгжлийг дэмжих хуулийн талаар залуучдын дунд тулгамдаад байгаа асуудлуудыг шийдэх гарцуудын талаар олон удаагийн хэлэлцүүлгүүдийг зохион байгуулсан. Судалгаануудыг бас нэлээ хийлээ. Өнгөрсөн парламентийн үед одоо Улсын хурлын бас залуу гишүүд манай Номтой хоёр сод үлэг нарийн одоо гишүүд бол энэ одоо хуулийн төслийг анх одоо санаачлах шаардлагатай байна. Монголын одоо залуучуудын асуудал гэдэг бол манай хүн амын 35% эзэлж байгаа залуучууд руу анхаарна гэдэг бол тэргүүлэх чиглэл юм а гэдгийг бас өнгөрсөн хугацаанд тодорхой асуудал бэрхшээл шийдэх гарц арга замуудыг энэ одоо судалсны үндсэндээр бол энэ хуулийн төслийг анх санаачилж байсан. Тэгэхээр өнөөдрийн бас парламентийн үе залуучдын хөгжлийг дэмжих хууль маань одоо батлагдах ийм одоо сайхан нөхцөл болцоо бол бүрдэж байна. Одоо эцсийн хилцүүлгүүдийг нь хийгээд энэ 7 хоногт бол Улсын хурлын нэгдсэн чуулганаар батлагдана. Залуучдын асуудлыг өнгөрсөн 27 жилийн хугацаанд бид олон ярьсан. Төрөөс одоо залуучдын талаар баримтлах бодлогоодыг мянган хөгжлийн зорилттой засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрүүд залуучдын асуудлыг нэлээх сухаж өгсөн байсан боловч бидаас ирэхцүү орчин бол нэлээх шаардлагатай байсан гэдэг өнгөрсөн цаг хугацаа харууллаа. Засгийн газрын нэг тогтоол гарснаараа нэг журам одоо хэрэгжснээрээ бол залуучдын асуудлыг шийдэхгүй юм байна. Ер нь гадны орнуудыг хараад байхад залуучдын хамгааллын хувьтай, залуучдын хөгжлийн хувьтай, залуучдын тухай хувьтай орнуудад бол залуучдын хөгжлийн индекс бол нэлээд өндөр байр эзэлдэг. Өнөөдөр дэлхийн 181 орноос манай улс 71-р байранд явж байна гэдэг бол Африкийн нэг орнуудын хэмжээний одоо хөгжлийн индекс байна. Гэтэл манай залуучууд донд одоо оюуны потенциалтай, залуучдын хөдөлмөр эрхлэлтээр одоо бусдаасаа илүү ажиллах боломжтой залуучууд олон байдаг хэдий ч тэдэнд зориулсан тодорхой эргэцүүлэн орчин бол нэг хэрэгцээтэй байснаас одоо өнөөдрийн тэр 181 орноос 71-т орно гэдэг бол үзүүлэлт нь маш тааруу байгаа. Гэтэл одоо дэлхийд дээр Герман улс 1-р байрыг эзэлж байгаа залуучдын хөгжлийн индексээр. Залуучдын хөгжлийн индекс нь одоо өндөр түвшинд байгаа орнуудын хүний хөгжлийн индексэн дагаад тэргүүлэх байр суурийг эзэлдэг. Хүний хөгжлийн үсэл шалтгаалаад улс орны хөгжил нь бол бас тодорхой хэмжээд хэмжигдэхүйц байдлаараа бол хурд хугацаанд өсөж дэмждэгийн илрэл бол энэ гадны орнуудын индексүүдийг харахад оршдог. Тэгэхээр бид энэ хуулиндаа бол хөдөлмөр эрхлэлтийн асуудлуудыг нэн тэргүүн анхаарыг, боловсролын асуудлыг анхаарыг, хувь хүний хөгжлийн асуудлыг анхаарыг, эрүүл мэндийн асуудлыг анхаарыг, мөн одоо залуучдын хариуцлага, эрх эмнэлэг зүйл ёс зүйн асуудал руу бас нэлээ гүн гүнзгий одоо бас зохицуултуудыг хийж өгснөөрөө бид энэ хуулиараа дамжуулж одоо Герман улс гэхэд залуучдын хуультай болсноор залуучдын идэвх хөдөлмөр эрхлэлт бол маш ихээр нэмэгдэж өнөөдөр 10 жилийн өмнөхтөө харьцуулахад бол залуучдын хандсан бодлогын үр дүнд тэдгээр одоо залуучдын одоо ажилгүйдлийн төвшин маш хурдан хугацаанд шийдэгдэж ирсэн байдаг. Тэгэхээр гадны одоо орнуудын жишгээс чарсан нөхцөл байдал юм байгаа учраас бидээс эрхцүү орчныг бий болох үүднээсээ бид энэ хуулийг боловсрууллаа. Энэ хуулийг дагаж гарах олон журмууд бий. Мөн одоо дээд боловсролын хуулинд, эрүүл мэндийн тухай хуулинд, үндэсний олон нийтийн радио телевизийн хуулинд бол бас дагалдаж өөрчлөлт орохоор энэ одоо хуулийн төсөл одоо хэлэлцүүлгийн төвшөнд явж байна. Залуучууд ялангуяа 15-34 насны залуучуудын хувьд яг хөдөлмөрлөх насны хүмүүс. Гэтэл статистикийн байгууллагаас улирал тутамд гаргадаг одоо ажилгүйдлийн төвшин судалгаагаар 15-34 насныхан ажил идэвхтэй хайж байгаа боловч ажил олдохгүй байгаа гэсэн одоо 60 орчим хувийг эзэлсэн мэдээлэл удаа дараа гарч байна. Тэгэхээр энэ нөхцөлд яг одоо цагаа олсон гэх юм уу? Энэ хуулийн хэрэгжилт хэрвээ одоо хэрэгжиж эхлэх юм бол залуучуудыг хөдөлмөрт зуучлах, ажил хөдөлмөртэй байх боломжоор нь яаж хангах вэ? Эргээд ихтэй сургууль төгссөн хэдий ч ажилгүй байгаа залуучуудаа яаж хөдөлмөрлөх орчныг нь бий болгох боломж хүртэх вэ? Өнгөрсөн хугацаанд бол бид ерөөсө бүтцийн ажил хөдөл гэдэг зүйл бол их өндөр түвшинд байсан юм байна. Энэ юу вэ гэхээр дээд боловсрал эзэмшигчдийн тоо жил ирэх тусам өсөд байгаа мөртлөө яг одоо нарийн мэрэгчлэр жишээ нь инженер, техник, технологийн чиглэлээр одоо мэрэгжил эзэмшиж байгаа. Мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төвөд гэж ярьдаг. Мэрэгжлийн боловсрал эзэмшиж байгаа залуучууд гэхээр энэ нь бол өсөж өгдөг. Тэгсэн мөртлөө нийгмийн ухаан, бизнес, хууль эрх зүйн чиглэлээр бол одоо нөгөө төгсөгчдийн тоглом хөндөр өсөд байдаг. Тэгээ хараад үзэхэд дээд боловсралтай залуучууд өсөд байгаа мөртлөө яагаад ажилгүйдлийн төвшин буураад байна? Ажилгүйдлийн төвшинг дагаад нөгөө нэг нийгэмд ядуурлын төвшин ингээд өндөр байгаад байна гэдээ аваад үзэхэд ерөөсө хөдөлмөрийн зах зээл боловсралтын салбар хоёрын хоорондын уялдаал одоо нийцэхгүй байсан, уялдаж өгөхгүй байсан байна. Хөдөлмөрийн зах зээл бүх хөдөлмөрийн салбарт манай улсад яг одоо хэдэн инженер
5 жилийн дараа хэрэг болох юм, 6 жилийн дараа хэдэн одоо технологи хэрэг болох юм, хэдэн жилийн дараа биднэрт одоо дараагийн нарийн мэрэгчлэлтэнгүй бий болох вэ гэдгийг нь хөдөлмөрийн зах зээл руу зарладаг. А ингээд нийлүүлэлтийг хийж байгаа боловсролын салбар бол эрэлттэй тулгуурлаж нийлүүлэлтэд хийдэг боيو. Манай одоо боловсролын байгууллагууд бол жишээ нь одоо тодорхой код тогтоод шүү дээ. Гэхдээ зургуулуудад одоо эргэцүүлж мэрэгчлээ тэдэн оюутан төгсөж бэлтгэн шүү. Одоо эдийн засгчаа тэд шүүгээд код тогтоод энэ кодыг хөдөлмөр нийгэм хамгааллын салбарынхантайгаа уялдуулж хөдөлмөрийн зах зээл боловсролын салбарын эрэлт нийлүүлэлтийг л одоо нэг цэг дээр аваадсан цагт энэ ажилгүйдлийн төвшөнг өөрчлөгдөх юм байна. Мөн одоо мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвүүд бүр мэрэгжлийн боловсрал эзэмших энэ хандлагыг нэмэгдүүлэх шаардлага бол өнөөдөр зүү ёсоор тавигдчихжээ. Өнөөдөр нарийн мэрэгжлтэнгүүд ялангуяа одоо тэ одоо жишээ нь мужаанч байна, үсчинч байна уу те ийм одоо мэрэгжлийн боловсрал эзэмшиж байгаа залуучууд нь багсаад үүдэг. Тэгээд нөгөө дипломтой ажилгүйд л нөгөө магистрийн зэрэгтэй ажилгүйд мэрэгжлэрээ ажилтгүй байдал өнөөдөр сургууль төгсөөд 3 жил бол эрчимтэй ажил хайж энэ залуучууд. Тэгэхээр 15-аас 34 насны залуучуудыг харахаар 15-аас 18 нас бол нэг өсвөр нас юм байна. Энэ бол одоо өөрийгөө олдог, төлөвшдөг, мэрэгчлээ сонгодог. Ингээд мэрэгчлээ сонгосны дараа нэг 22, 23 нас хүртлээр их сургуулаа төгсөөд үүнээс хойш ерөөсөө залуучуудын үйл ажиллагаа хааж ажиглаж яах вэ? Ерөөсөө л ажил хайж. Ингээд ажил хаахаар 40-оос хойш бол ажил олдох болчихжээ. Тэгэхээр хамгийн идэвхтэй ажиллах боломжийн одоо нас бол энэ нас. Энэ 34 хүртлээр ажлын байртаа болоод нийгэмд бас одоо хөлөө болоод ирсэн залуучууд бол цаашдаа өөрийнхөө амьдралыг аваад гэр бүлээ зөв төлөвлөд явдаг ийм нөхцөл байдал байна. Тийм учраас бид нар энэ хөдөлмөр эрхэл дэмжлэл бол энэ эрэлт нийлүүлэлтийг сайжруулах. Энэ хууль гарсан хөдөлмөрийн зах зээл боловс одоо эрэлттэй танилцуулаад нийлүүлэлтэд зөв хийдэг болё. Дээрээс нь хөдөлмөр одоо эрхлэх өөрөө бие дааж эрхэмлэх боломжуудыг хангая. Бие дааж эрхэмлэн гэхээр одоо хөдөлмөр эрхлэн гэдэг нь юу вэ гэхээр жишээ нь гарааны бизнес эрхлэх, өөрсдөө одоо бизнесийн шин санаа болоод түүнийгээ одоо патентаа аваад ингээд одоо мэдлэгээ үйлдвэрлээд ингээ баялаг болох боломж бол залуучуудад бас арцсан өндөр байна шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс арга замаа мэдхгүй байна. Энэ арга замуудыг нь бий болгохын тулд бид нэр 21 аймаг нийслэлийн 9 дүүрэгтээ залуучдын хөгжлийн төвийг байгуулъя. Энэ хөгжлийн төвөөрөө дамжуулаад мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгдөг. Мэрэгжлээ сонгохтон тусалдаг. Амьдрах ухааны сургалтын хөтөлбөр гэдэг энэ хөтөлбөрийг одоо боловсролын яамыг одоо тодорхой хөтөлбөртөө залуучдын асуудлыг тусгаа гэдэг энэ заалтын хуулинд орчих. Ингээд амьдрах ухааны сургагч багш нь тэндэнд ажилддаг. Сэтгэл зүйч нар ажилддаг. Нийгэмд хэрхэн залуучууд хөлөө олох вэ гэдэг үйл ажиллагааг эрхэлдэг. Нэг цэгийн үйлчлэгээрээ дамжуулж энэ үйл ажиллагаагаа явуулъя. Ингээд бие даагад хөдөлмөр эрхэлж байгаа залуучуудаа нөгөө тоног төхөөрөмжийнх нь урт хугацааны зээлээр олгодог. Мөн одоо бас хөнгөлөлтөө зээл тусламж уу итгэлийн зээл хэлбэрээр зээлүүдийг олгодог байдлыг хэрэгжүүлэхийн тулд залуучдын хөгжлийн санг байгуулад залуучдын хөгжлийн сан өөрөө санхүүжилттэй зохион байгуулдаг болгоё. Тэгэхээр өнөөдөр залуучдын хөгжлийн санг хаанаас санхүүжүүлээд яаж одоо шийдвэрлж явах вэ гэдэг ингээд аваад үзэхээр өнөөдөр улс орны эдийн засгийн байдал амаргүй байна. Энэ 18 оны 1 сарын 1-ээс хэрэгжих хууль. Тэгэхээр 1 сарын 1-ээс бид нэр засгийн газрын тусгай сангийн хуульдөө өөрчлөлт оруулад архи тамхины онцгой албан татврын 0.5%-ийг залуучдын хөгжлийн санд хуримтлуулад энэ сан нь өөрөө тэр санхүүжүүлдэг. А мөн залуучдын хөгжлийн төв нь аймаг орнуудад залуучдын салбар зөвлөлөө байгуулчих. Ерөнхий сайд иргэдэд залуучдын үндэсний зөвлөлийг байгуулад залуучдын үндэсний зөвлөлийн дарга нь ерөнхий сайд байдаг. А ингээд засгийн газар ч гэсэн залуучд руу анхаарсан бодлого хэрэгжүүлдэг. Манай улс түүхэнд анх удаа залуучдын асуудлыг эрхэлсэн агентлагтай буюу гэр бүл хүүхэд залуучдын газартаа болсон. Энэ одоо залуучдын газар нь залуучдын хөгжлийн төвөө мэрэгжил арга зүгээр нь хангадаг. Залуучдын хөгжлийн төв нь нөгөө аймгийн дарга нь одоо жишээ нь салбар зөвлөлийн дарга байлаа гэхэд салбар зөвлөлийн даргын ажлын албан залуучдын хөгжлийн төв байдаг. Ингээд залуучдын хөгжлийн төв нэг цагийн үйлчлэгээ үзүүлээд залуучдтайгаа үргэлж уулзаад, ярилцаад, сургалт семинар хийгээд холбон зуучлах үйл ажиллагааг явуулах гэсэн үг. Эрүүл мэндийн асуудал тулгарлаа гэхэд та хаашаа хандах вэ? Өнөөдөр бүртгэлийн асуудал тулгарлаа гэхэд та хаашаа хандах вэ? Өнөөдөр би ажил олмоор байна гэх бол хаана бүртгүүлэх вэ? Гарааны компани шинэ бизнес эрхлэхгээ санаа байх юм бол тэр мэдээллийн системийн бүр нийт хэн бүртгэлжүүлэх үү? Залуучдын хөгжлийн төв бүртгэлжүүлээд ингээд залуучдын хөгжлийн төв шаардлагатай асуудлуудыг салбар зөвлөлийн дарга буюу аймгийнхаа дарга дууламжилдаг, дүүргийнхаа дарга дууламжилдаг. Дүүргийнхэн дарга нь орон нутгийн нутгийн өөрөө удирдах байгууллага буюу иргэдийн хурлаа төсвөө суулгуулахын тулд ажилладаг байх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр орон нутгийн одоо нутгийн өөрөө удирдах байгууллага төсөв мөнгөө хуваарлагатай залуучдын асуудал тодорхой хувийг нь төвлөрүүлдэг. Залуучдын асуудал тодорхой төсөв хуваарлагдаж байж байж нөгөө мөнгө төгөөрг нь тэр гарааны бизнесээ дэмждэг, бизнес эрхлэгчээ дэмждэг, тэр залуучдынхаа хөдөлмөр эрхлэхээр нь хангадаг байдлаар шилжинэ. Тэгэд дээрэс нь тэр чинь хөдөлмөрийн бирж гэдэг одоо байгууллагуудыг төрийн бус байгууллагууд байгуулж байгаа шүү дээ өөрөөсөө бий даа. Түүнийг төр өөрөө бодлохоор дэмждэг байя.
За гарааны бизнес гэдэг дээр бас нэмж зүйл асуумаар байна л да. Гарааны бизнес эрхлэгчдийн залуучуудыг бас цуглуулах зорилготой хит хит уулзалт саяхан боллоо тийм ээ удаа дараа. Тэгэхээр үүн дээр бол бас маш хамрах хүрээ баг байгаад байна л да. Залуучуудын хувьд одоо аль нэг салбар руу одоо түлхүү орох тэр одоо чадамжинт сул байна. Нэгдүгээрт 20 дугаар цай бас таны ярьсанчлан мэдлэг мэдээлэл нь ч баг байна. Үүнтэй холбоотойгоор залуучууд шинэ гарааны бизнес эрхлэх хүсэл сонирхол нь байгаад идэг гэсэн хэдий ч яг амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй байгаад идэг. Энэ асуудал дээр яг бодлогын зүгээс дэмжих юм байна. Аа бусад талаараа яг энэ гарааны бизнес эрхлэх сонирхолтой боломж чадамж нь байгаа залуучуудыг нэгтгэж эргээд одоо эх оронд ашигтай бизнес болгодог эдийн засгт хувийн нэр оруулах талаас нь ямар байдлаар бодлогоор зохицуулдаг. Бизнес инкубатор төвүүд бол одоо жишээ нь хувийн компаниуд дээр ажиллаж байгаа зарим газруудад. Тэгэхээр залуучдын хөгжлийн төв бол бизнес инкубатор төвийн үйл ажиллагааг явуулах хэрэгтэй. Нэгсэндээ тэр нэг орон нутагт тэр суманд аймагт одоо бизнес эрхлэх гэдэг байгаа залуучдын бизнесийг нь бүртгүүлжүүлээ. Ингээд энд хүмүүстээ одоо бизнес төлөвлөгөөг хэрхэн бичгийн те энэ болгоных нь одоо сургалт семинаруудыг нь хий. Ингээд бүртгүүлжүүлээд эхлэхээр түүнийг нь дараагийн хөрөнгө оруулагч нарт зуучлалдаг байдлыг бий болгох хэрэгтэй. А тэгэхээр хөдөлмөр нийгэм хамгааллын яам дэрэгдээ одоо хөдөлмөр халамж үйлчлэгийн ерөнхий газар бол 2000 энтерпренерыг бэлтгэхийн засгийн газрын хөтөлбөрт оруулсан энэ хөтөлбөрийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас дэмжиж эхлээд байгаа. Тэр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас бизнес инкубатор төвүүдийг бизнесийг боожуулахад хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас шууд дэмжлэгийн зохицуултын хуулинд бас орж өгсөн. Тэгэхээр энэ бизнесийг боожуулах ажлууд бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас залуучдын хөгжлийн сангаас орон нутгийн төсөв мөнгнөөс шийдэгдээд эхлэхээр нөхцөл байдал бол өнөөдрийг бас арай өөр түвшинд очно гэдэгт бол огт бас эргэлзэхгүй байгаа. Дээрээс нь 2012 онд гарсан тэр инновацийн хуулийг дагаж гарах дүрм журмууд нь гараад эхлэхээр дагаж гарах хэрэгтэй байсан тэр 10 гаруй хуулиудад нь өөрчлөлт орчвол гарааны бизнес эрхэлж байгаа залуучууд нь давуу эрх олдог. Монголд одоо үндэсний үйлдвэрлэл эхлэх гарааны бизнес өндөр технологийн салбарт эрхэлсэн бол түүнийг нь төр өөрөөд давуу эрхтэйгээр худалдаж авдаг. Их оронч худалдаа авалтаа хийдэг. Тэгээд нөгөө газар ашиглалтын төлбөр 10 жил чөлөөлүүлдэг, гайл нөөтөөсөө чөлөөлүүлдэг гэж зохицуултуудыг нь хэрэгжүүлэхэд бид нар бас давхар ажиллаж байгаа. Тэгэхээр энэ ажлуудыг нэгэ цогцоор нь авч үзчихэж залуучдын хөдөлмөр эрхэлт арай өөр түвшинд очно. А тэрээс биш одоо ховын компаниуд бүгд нь ачаа өөрүүлээ дандаа залуучдыг авах юм бол бэрхшээлтэй. Гэхдээ одоо төгсөөд гарч байгаа шинэ залууг ажилд авч байгаа бол төр бодлогоор дэмжнэ гэдэг зохицуултын хуулинд бас байгаа. Тэгэхээр энэ төр өөрөө бодлогоор дэмжиж эхлэн дээрэс нь цагийн ажлын асуудал бас байдаг. Дагагдаад оюутнууд цагийн ажлаар сайн хангагдаж чадах юм бол төгсөөд тухайн компанид ажилд орох боломж үүсдэг. Тэгэхээр сайн цагийн ажлаар хангаж байвал сайн залуучуудыг хувийн компаниуд өөрсдөө ажлын байранд дураад авна. Тэгэхээр цагийн ажлыг их болох хэрэгтэй. Оюутны цагийн ажлыг бид нэр 100-аас дээш ажилтнтай компани 5% та оюутныг цагийн ажлаар хангах хэрэгтэй гэж зааж өгч. Тэр 100 ажилтнтай компани бол 5 залууг оюутныг цагийн ажлаар хангана. Энэ бол үүргийг энэ хуулиар ойлчилж өгч байгаа. Нэг үгээр хэлбэл одоо компаниуд болон байгууллагуудын зүгээс дөнгөж төгсөж байгаа хүмүүсийг туршлагагүйгээд авах сонирхолгүй байдаг. А гэтэл тэр боломжийг нь одоо бодлогын зүгээс дэмжиж өгнөл гэсэн үг. Тэгэхээр хувийн компанийг нь дэмжиж өгөхөөр хувийн компаниуд гэсэн сонирхлын хувьд бас залуучдыг ажилд авах сонирхолтой болно. Дээрээс нь нөгөө оюутныг цагаар ажилуулж байгаад нэгэн до компанийхаа соёлд ажиллаад ингээд мэрэгшээд эхлэхээр төгсөөд өрхөт нь ажлын байранд уураад ингээд авах боломж бий шүү дээ. Ер нь гадны орны жишгүүд бол оюутныг цагийн ажлаар хангана гэдэг бодлого ч өөрөө төгсөөд гарсны дараа оюут төгсөгч ажилтаа байхын л гол шалгуур байхгүй. За залуучуудын хөгжлийн тухай ярихаар яах аргагүй хөдөлмөр ажлын байрны асуудал яригддаг. За түүнээс гадна одоо яг манай нөхцөлд хамгийн их тулгарч байгаа асуудал бол залуу гэр бүлийн орон байрны асуудал. Шин гэр бүл болж байгаа айл болгон одоо байранд орохын тулд заавал зээл тавьдаг, насаараа тэр зээлээ төлж амьдрдаг гэх мэтчлэн. Тэгэхээр энэ тал дээр бас залуучуудыг одоо шинэ орон байртай болох тал дээр яаж дэмжих вэ? Заавал үр зээлтэй байгаад байртай болох. За тэгээд урьдчилгаа байхгүй бол одоо байранд орч чадахгүй байх, аль нэг газарт одоо түрээсээр юм уу одоо халаасны өрөөнд нь амьдрдаг ч юм уу. Энэ асуудлыг зохицуулах тал дээр ямар бодлого байх вэ? За ер нь бол түрээсийн орон сууц хөтөлбөр за одоо ипотекийн зээлд хамрагдах тэргүй ээлжинд бол залуу гэр бүлүүдийг авах хэрэгтэй гэдэг бодлого бол манай төрд байх хэрэгтэй. Тэгэхээр үүнийг хуулиндаа жишээ нь одоо залуучуудад хөнгөлтөө ийм одоо хувийн одоо хөнгөлтөөгөр одоо байранд оруулах эсвэл урьдчилгаа төлбөр авахгүй гэж хуульчлах бол хууль эрх зүйн болохгүй байгаа. А гэхдээ энэ хуулиндаа бид нар барилгын хот байгуулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хөдөлмөрийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хоёр хамтраад түрээсийн орон сууц, ипотекийн зээл, залуу гэр бүлүүдийг хамруулах үндэсний хөтөлбөрийг хамтарч хэрэгжүүлнэ, үүнийг нь засгийн газар баталнаа гэд тусгаад өгсөн. Тэгэхээр ийм зохицуулт ороод ирэхээр хүссэн үсээгүй бид үүнийг ийм хөтөлбөрийг хэрэгжүүлэх шаардлага гарч ирсэн.
Тэгэхээр хуультай болоод ийм бие даасан эрхцүү орчин гараад эхлэхээр болоод үүний дараа бид нар дүрм журмууд хамтарсан сайдын тушаалууд хөтөлбөрүүд хэрэгжих шаардлага гарч ирж байгаа. Тийм учраас 18 оны 1 сарын 1 хүртэл энэ сурчлан таниулах ажлуудыг дүрм журмуудыг хэрэгжүүлээд 18 оны 1 сарын 1-ээс гартаа хөлтөө хууль гаргая. Тэгэхгүй бол манай ч нэг хууль гаргахаараа гар хөл байхгүй, гар хөл нь ажилтгүй нэг юм хууль гарчаад байдаг шүү дээ. Тэгэхээр гартаа хөлтөө болохын тулд бид нар дүрм журм бүх асуудлыг 18 оны 1 сарын 1-ээс өмнө хэрэгжүүлээ. Билдэе. Аа шаардлагатай хөтөлбөрүүдийг эхлээд гаргаж эхлэе. Ингээд 1 сарын 1-ээс хууль шууд хэрэгжээд эхлэх боломжтой болж эхэлнэ. За, та бүхэн ярилцах хугацаа ер нь бол дөхч байна. Тэгэхээр залуучуудын хөгжлийн төв, хөгжлийн сан гэдээ хоёр төрлийн юм ярьлаа шүү дээ. Хөгжлийн төвийн хувьд залуучуудыг дэмжих тал дээр янз бүрийн судалгаа мэдээлэлч хийгдэх юм байна, зөвлөгөөч өгөх юм байна. А тэгвэл хөгжлийн сангийн хувьд ямар байдлаар ажиллана гэсэн үг вэ? Залуучуудын хөгжлийн сан болвол бид яг залуучуудын хөгжлийн сан ямар үйл ажиллагаа явуулах вэ гэхээр ерөөсөө залуучуудын бизнес эрхлэхэд нь одоо хөнгөлтэй зээл тусламж олгох асуудал номер 1 асуудал байна. Дээрээс нь хөдөлмөрийн биржүүдэд ажиллаулж болчихо залуучуудын хөгжлийн сангаас. Дээрээс нь залуучуудад хандсан одоо нөгөө гэр бүл зөв төлөвлөлтийн талаар, гэр бүлийн уур амьсгалын талаар одоо зөв мэдээллийг өгсөн залуучууд хэрэгцээтэй уран сайхны нэвтрүүлэг эсвэл одоо соёлын одоо олон үйл ажиллагаанууд байна шүү дээ. Одоо жишээ нь жүжиг байж болно, кино байж болно. Эдгээр уран бүтээлийг санхүүжилтэд дэмжлэг үзүүлдэг байдлаар шилж. Яг тэгэхээр ерөөсөө энэ залуучуудын мэдээ мэдээллийг авахдаа зэгцүү аваад энэ анализ сайн хийж чадахгүй байгаасаа болоод өнөөдөр бол залуучуудын дунд бас оюун санааны бас нэг тийм хямрал үүсчлээ. За, сүүлийн асуулт. Залуучуудын эрүүл мэндийг ямар байдлаар дэмжих вэ хуулийн хүрээнд? Эрүүл мэндийн даатгалын хуулинд өөрчлөлт орж байгаа. Дэд боловсролын хуулинд өөрчлөлт орж байгаа. Оюутан залуучууд харьяалал харгалзуулахгүйгээр эрүүл мэнд үзлэг онцлогонд хамрагдах болж байгаа. Харьяалал харгалзахгүйгээр хөдөө орнуудгаас ирж байгаа бол мөн дээрээс нь дэд боловсролын хуулинд бид нар эрүүл мэндийн даатгалын санд хоригдлогч байгаа нэг шимтгэл байгаа шүү. Тэр шимтгэлийг сургууль нь өөрөө хариуцсан зохион байгуулна гэсэн зөвлөлт орж байгаа. Энэ нь юу гэхээр шимтгэл төлөхгүй өнгөрсөн хугацаанд яваад байснасаа болоод үзлэг онцлогонд хамрагддаггүй ямар нэг эрүүл мэндийн үйлчлэг авч чадахгүй ингээд зохион байгуулалт орохгүй. Энэ зохион байгуулалтыг нь дээд боловсролын хуулинд ихтэй сургууль өөрөө хариуцсан зохион байгуулаа гэж орохоор нэгдсэн зохион байгуулалтаар шимтгэлээ төлөөд эрүүл мэндэ хамгаалуулна. За, баярлалаа. Үзэгчдээ бид та бүхэнд залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн хүрээнд ямар өөрчлөлт шинжилтүүд бий болох тухай тодорхой мэдээллийг зочинтой ярилцсан хүргэлээ анхаарлаа хандуулсанд баярлалаа.